Сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээр бид абсолют утга хагуулсан шугам функцийн талаар буюу шугам функцийн модультай танилцах болно. За тэгэхээр эхлээд тооны модулын талаар иргэн саний. За тэгэхээр модулыг бол ерөнхийдөө ийм хоёр босоо хаалтан дотор бичиж байгаа. За энэ дотор хэрвээ 5-ын тоо байх юм бол за эндээс гарахтаа бол зүгээр 5-ын тоо гардаг. Хэрвээ модуль дотор хасах тав байх юм бол энэ маань нэмэх тав болж гардаг байгаа. За тэгэхээр модуль гэдэг маань ерөнхийдөө юу юм бэ гэхээр энэ дотор байгаа тоон утга, модуль дотор байгаа тоон утга маань тгээс ер нь хэр зайтай юм бэ? Буюу тоолны ихээс хэр зайтай юм бэ гэдгийг бол илэрхийлж байгаа. Тэр утгаараа бол энийг бол абсолют утга гэж нэрлэдэг. За тэгэхээр тоо байгаа тохиолдолд тодорхой утга мэдэгдэж байгаа тохиолдолд бол ингээд гаргаад тавьчих чинь. Хариу мэдэгдэхгүй энэ дотор А гэдэг тоо байвал юу болох вэ гэхээр энэ маань хоёр нөхцөлд сална гэсэн. Өөрөөр хэлбэл саяны хасах тав байсан бол яах вэ? Нэмэх тав байсан бол яах вэ гэдгийг бодохдоо бид нар хоёр янз салгасантай адилхан гэсэн үг. Тэгэхээр хэрвээ энд А маань сөрөг тоо байх юм бол өөрөөр хэлбэл А нь тэгээс бага тоо байх юм бол А-гийн модуль нь хасах А-тай тэнцүү байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энд бид нар А нь хасах тав байх юм бол үүнийг гаргахтаа хасах тэмдэгтээ хасах тав гэж гаргах буюу эерэг тав ингэж гаргаж байна гэсэн үг. Харин А нь тэгээс их буюу тэнцүү тоо байх юм бол А-гийн модуль А өөрөө байна. Өөрөөр хэлбэл энэ дотор байгаа тоон 5-ын тоо байна гэсэн үг. Тэгээс их буюу тэнцүү гэдэг маань энэ жишээнээс үзвэл тэгэхээр энэ бол модулаас гаргахтаа ямар нэгэн хасах тэмдэг урд нь тавих шаардлагагүйгээр ингэж гарч ирж байна гэсэн үг. За тэгвэл одоо хэдүүлээ модуль маань шугамн функцийн графикт хэрхэн нөлөөлөх талаар үзье. За жишээ нь y тэнцүү модуль дотор x-ээс хасах нь 5 гэдэг шулууны график нь хэрхэн ямар график гарах талаар үзье. За тэгэхээр өмнө нь бол бид нар шулууны графикийг бол мэднэ. Шулууны график бол mx дээр нэмэх нь c гэсэн хэлбэртэй байдаг. Өөрөөр хэлбэл налалт шүрэгчээр ингэж тодорхойлдог. m бол налалт, c бол y огтлол буюу y intercept гэж нэрлэдэг. Y-ыг огтлох цэг байгаа. Өөрөөр хэлбэл x нь тэг орлооч юм бол энэ тэг болоод y нь x нь тэг үед бусад англиг хэдээр огтлох вэ гэсэн шууд утга нь холддог байгаа. За тэгэхээр эхлээд хэдүүлээ зүгээр y тэнцүү x-ээс хасах нь 5 гэдэг энэ функц тэгвэл ямар болох вэ гэдгийг шинжилээд үзье. За энд координатын хавтгай байна. Босоо тэнхлэг бол y тэнхлэг, хэвтэй тэнхлэг бол x тэнхлэг. За тэгэхээр эндээс бидний мэдэж байгаагаар бол налалт нь 1 байна. Өөрөөр хэлбэл баруун тишээ нэг нүд явхад дээшээгээ нэг нүд явдаг график байна. Тэгээд x нь тэг байх үед бол өөрөөр хэлбэл энд x нь тэг, энд 1, энд 2 гэж төлөө бодвол энд 5 байна гэсэн үг. Биш хасах 5 байна те. Хасах 5 байна. Тэгэхээр хасах 1, хасах 2, хасах 3, хасах 4, хасах 5. За график байгуулж байхдаа бол x-ийн авсан 1 чинь y-ийнхээ авж байгаа 1 чдэг аль болох ойролцоо байх хэвээр. За энэ дээр энэ цэг маань байна. Дараа нь баруун тишээ налалт нь 1 байна те. X-ийн урд 1-ийн тоо байгаа. Тэгэхээр баруун тишээ 1 явхад дээшээгээ 1, дээшээ 1 гэх мэтчлэн энэ байдлаараа 3, 4, 5 дээр очиход бол яг ингэж огтлно гэсэн үг. Тэгэхээр цаашдаа бол энэ функц маань бол ингэж явах нэ. Энэ бол x-ээс хасах нь y тэнцүү x-ээс хасах нь 5 гэдэг функц. За тэгсэн чинь одоо яах вэ гэхээр энийг модультай болгол юу болох вэ? Y тэнцүү энэ дотор x-ээс хасах нь 5. За бид нар бол сая шууд y тэнцүү x mx дээр нэмэх нь c буюу энэ огтлол налалт хоёроо ашиглаад графикаа ерөөдөө тоймолчлоо тий. За тэгэхээр бас бид нарын өөр нэг зурдаг арга бол шулууны график болохдоо хоёр цэгийг олоод хооронд нь холбож зурдаг тий. За тэгэхээр ерөөдөө бид нар цэгүүдийг олох юм бол графика байгуулах боломжтой. За тэгвэл энэ модуль маань ер нь тэр цэгүүдийг цэг болгоны тэр x-ийг орлуулад y-ийг олоход ерөнхийдөө хэрхэн нөлөөлөх вэ гэдэг талаар бодоод үзье. Энэ модуль дотор бол ингээд тоонуудаа бодчихно. Тэгээд бодоод гараад ирсэн чинь тэр утга маань сөрөг болж чадахгүй. Өөрөөр хэлбэл x-ийн оронд нэг 5-аас бага тоо орлуулах юм бол энэ бол үргэлж
одоо 5-аас бага тоо орлуулах юм бол энэ маань шууд сөрөг болж байгааг бол эндээс ажиглаж болно. Энд 5-ын тоо байгаа тий. Энд 5 байна. 5-аас доош орох юм бол y-ийн утга бол ингээд сөрөг болоод эхэлж байна. За тэгэхээр энд жишээ нь за 3-ыг орлуулад үзье. Энд 3, 4 гэсэн зүгүүд дээр сөрөг болж байгаа. Тэгэхээр x-ийн оронд 3-ыг орлуулах юм бол y хэд болох вэ гэдгийг харъя. Тэгэхээр y тэнцүү модуль дотор 3-аас хасах нь 5 тэнцүү модуль дотор хасах 2. За модулаас гарахаараа 2 болно гэсэн үг. Тэгэхээр энэ бол эерэг болоод явчихна гэсэн үг. Өөрөөр хэлбэл 5-аас бага байсан бүх утгууд нь энэ ч сөрөг 2 гарах байсан бол дээшээ. Одоо жишээ нь тэгийг тавилаа гэж бодъё те. Хэдүүлээ тэг дээр энд хасах 5 байна гэдгийг олсон. Тэгвэл энд тэгийг орлуулвал юу болох вэ гэдгийг үзэх юм бол y тэнцүү тэгээс хасах нь 5 буюу модуль дотор хасах 5 модулаас гарахаараа нэмэх 5 болчихно гэсэн. Энэ маань дээшээ болоод явчихна. 1 2 3 4 5 энд ирлээ гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө функцийг ийм том модулд оруулчвал ямар функцийг тэр чигээр нь те y-тай тэнцүү хэсгийг тэр чигээр нь модулд оруулчвал яах вэ гэхээр энэ шулууны хэвтэй тэнглэгээс доошоо орж ирсэн бүх утга эргээд дээшээ болно гэсэн үг. Хэвтэй тэнглэгээс доошоо орж ирсэн бүх утга дээшээ болно. Тэгэхээр функцийн графикийг би энд за улаан өнгөөр зуръя. Тэгвэл эндээс ахуулаад энийг дайраад ингэж ороод за энэ нөгөө хэсэг бол хിവэрэ байна. Гэхдээ яг хуу модультай функц гэдэг утгаар нь би дахиж бичээд тодтогч харуулахын тулд ингэж бичээ. Тэгэхээр ингэж харагдана гэсэн үг. За хэдүүлээ дараагийн бичлэгээр зөвхөн x нь модультай байх юм бол хэрхэн хувирах талаар үзэх болно.